Амбатсана та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би та бүхэнтэйгээ яаж муу зуршлаасаа салах вэ тухай ярих хүсэлтэй байна. Тамиг татах, арих уух, байн хоцрох, ихэд жин нэмэх гэж муу зуршлаа бид сайн мэддэг. Гэвч түүнийг ойрхоход тийм амархан байдаггүй. Хичнээн хичээсэн ч бид нэг л мэдхэд эргээд хуучин байдалд орсон байдаг. Амжилтанд хүрэхийн тулд, сайхан амьдрахын тулд, амжилтанд хүрэх, сайхан амьдрах дадлыг эзэмшсэн байх ёстой. Хэрвээ бидэнд муу зуршил байгаа бол энэ бүгд нь биднийг хойш татаж байдаг. Тиймээс энэ муу зуршлаасаа яаж салах вэ тухай өнөөдрийнхөө бичлэг дээр оруулж байгаадаа би маш их баяртай байна. Яаж муу зуршлаасаа салах вэ гэвэл нэгдүгээр шийдвэр гарга. Би өнөөдрөөс тамиг татахгүй. Би өнөөдрөөс арих уухгүй. Би өнөөдрөөс эрүүл амьдралыг сонгож байна. Би өнөөдрөөс эхлээд өөртөө хоёрхан цагийг зарцуулна. Би амжилтанд хүрнэ гэдэг шийдвэрээ гаргах хэрэгтэй. Энэ шийдвэрийг зөвхөн та гаргаж чадна. Таны өмнөөс хэн ч энэ шийдвэрийг гаргаж чадахгүй. Учир нь та өөрөө хүсээгүй тохиолдолд бусад таны өмнөөс шийдвэр гаргаж чадахгүй. Тиймээс өөрийгөө өөрчлөе гэж бодож байгаа бол, амьдралаа өөрчлөе гэж бодож байгаа бол өнөөдөр шийдвэрээ гарга. Хоёрдугаарт туслалцаа дэмжлэг ав. Ихэнх хүмүүс муу зуршлаа анх яаж олж авсан? Эсвэл муу зуршлаа хийдэг байсан тэр л орчиндөө эсвэл тэр л хүмүүсийнхээ дунд муу зуршлаа хаях гээд оролддог. Харамсалтай нь энэ нь үйлчлэлгүй. Хичнээн хичээвч муу зуршлалтайгаа хоцортдог. Хэрвээ та арих тамхинаас гарах хүсэлтэй бол арих тамхигүй орчинд арих тамхи хэрэгждэггүй хүмүүстэй цагийг их өнгөрөөх хэрэгтэй. Мөн өөрөөрөө гарч чадахгүй байгаа тохиолдолд ийм хүмүүстэд тусалдаг байгууллаг, нийгэмлэг үйлчилгээнд хандах хэрэгтэй. Залхуурдаг бол ажилласан хүмүүсийн дунд байх хэрэгтэй. Тууштай байж чаддгүй бол ижил зоригтой. Таны хүсэж байгаа тэр амжилтыг аль хэдийн гаргачихсан хүмүүстэй нэгдэж туслалцаа дэмжлэг авах хэрэгтэй. Санаж яв. Ижилхэн зовлонтой хүнтэй цагийг хамт өнгөрөөхөөс илүү ижилхэн зоригтой хүнтэй цагийг хамт өнгөрөө. Гуравдугаарт муу зуршлаа сайнаар орлуул. Муу зуршлыг шууд орхин гэж байдаггүй. Хүн нэг бол мууг сайнаар эсвэл сайныг муугаар орлуулж байдаг. Хэрвээ та чадаж байгаа бол маш сайн хэрэг байна. Сэтгэл судлаачдын үзэж байгаагаар хуучин муу зуршлаа орхихын тулд шин өөр үйлдэл хийж түүнийгээ дадал хөвшлөө болгох хэрэгтэй гэж үздэг. Жишээлх юм бол тамиг татдаг бол тэмдэглэл хөтлж эхлэх хэрэгтэй. Ихэдэж гин нэмж байгаа бол дасгал хийж эхлэх хэрэгтэй. Хэрвээ арих ууж байгаа бол ном уншиж эхлэх хэрэгтэй. Гэх мэтэр муу зуршлаа сайнаар орлуулах нь зүйтэй. Дөрөвдүгээрт өдөр бүр амжилтын тарин нурч төсөөлөх мэдрэх аргуудыг хэрэгл. Өөрийгөө дасгал хийж байгаагаар, хүссэн жиндээ хүрч байгаагаар, хүссэн амьдралаараа амьдарч байгаагаар, хүссэн амжилтаа гаргаж байгаагаар, эрэг дадал эзэмшиж байгаагаар, эсвэл аль хэдийн амжилтанд хүрчихсэн байгаагаар, эсвэл эрэг дадлыг эзэмшчихсэн байгаагаар өөрийгөө төсөөлж, түүнийгээ мэдэрч, амын түүний дагуу амжилтын тарин өрх нь маш чухал. Ягдгүй л бидний муу зуршлууд далд ухамсартай аль хэдийнэ хоногшсон байдаг. Далд ухамсартай шин эрэг дадлыг суулгаагүй тохиолдолд бид муу зуршлалтаа иргэн ордог. Тиймээс далд ухамсарт бичигдсэн муу зуршлаа дарж цоо шин эрэг дадлыг хурдан суулгахын тулд зөвхөн биеэрээ үйлдэхээс гадна оюун ухаанаа бас дасгалжуулах хэрэгтэй. Тавдугаар төвчээртэй бай. Нэгэн сайн дадлыг эзэмшиж эхэлсэн бол нэг хэсэгтэй л өөртөө сануулж өөрийгөө тодорхой амжигээр хүчлэх хэрэгтэй. Мэдээж энэ бүгдэд төвчөөр шаарддаг. Харин энэ нь аяанда өдөр ирэх тусам амархан болж эхэлнэ гэдгийг бас мэдэх хэрэгтэй. Эцсийн сайн дадлаа бүр мөсөн өөр нэг хэсэг болгохын тулд дор хаяж 21-30 хоног тасардаггүй хийх хэрэгтэй. Хэрвээ дунд нь нэгэн хоног алгасах юм бол дахин 21-30 хоногоо эхнээс нь эхлүүлэх шаардлагатай. Яагаад гэдэг би энэ тухай өмнө ярьсан байгаа доор линкийг оруулсан байгаа тэрэн дээр дарж үзээрэй. А ингэж 21-30 хоногоо ганц ч алгасалгүй хийж чадвал та шинэ эрэг дадлыг өөр юм болгож амьдралаа өөрчилж, мөн өөрийгөө өөрчилж илүү аз жаргалтай, баяр баясгалантай, эрч хүчтэй, урам зоригтой хүн боллоо. Хэрэв танд энэхүү бичлэг таалагдсан бол лайк дараа, цааш найс нөхдөд дамжуулгаараа дамжуулаарай. А мөн иймэрхүү мэдээллийг имейл хаягаараа хүлээн авах хүсэлтэй бат миний YouTube сувагт бүртгүүлж болно. Амун энд дарж миний цахим мэдээлэлд бүртгүүлээрэ. А өнөөдөр миний танаас асуух асуулт юу вэ гэвэл та муу зуршлаасаа яаж салдаг вэ? Энэ тухай доор ярилцсан сэтгэлдээ үлдээгээрэ. Хүс хийхөр уука төмөр Лос Анжелес.